тэнгэр цаг тэнгэрдээ болмоц түрк бэлэг хагаан бүүдгөө чинь энэ өдгөө өсөв ш өдгөө өсөв халах юм. Тийм бүүдгөө улартан гэж суусан хаашираа суусан энэ өдгөө хаашираа суусан ор суусан гэсэн үг шүү. Тийм үү те. За чааш нь бүү савмэн сав гэдэг үг бол яг ухаан гэсэн үг шүү. Энэ бол ихэн яа цэвдугаан тойлдол сав гэдэг бол оюун ухаан гэсэн утгаар явж байгаа шүү. Тэ. Энэ юу бодол санааг минь тийм үү те. Түгээд сэтгэл уул уй энэ сэтгэл гэдэг үг тэгэхээр уул гэдэг нь бол бүр суураараа уй чинь суураараа холбогдсон гэдэг те. Янгуунам гэсэн үг энэ чи янгуунам янаг гэдэг чинь бол юу өнөөдөр манайх чинь юу хайр дурлал ирнэ өгүүлдэг бол энэ янаг болсон янаг гэдэг чинь сэтгэл нэгт буюу одоо ажил төрлийн үйл явдлын тийм үү улс төрийн тэр сэтгэл нэг гэсэн үг шүү тий. Янгуунам уулнам гэж нь уугуул гэдэг нь залуучууд мөн гэсэн үг шүү тийм үү тий. За барих за төр барих гэсэн энэ үг орж байна. Барих тийм үү тий. Угшим угш гэдэг үг биднес бүгдээрээ мэдэн шүү тий. Эний угшим тийм үү миний угш юм уу тий. Бодном за сайн байцгаана уу. Сэргэлэг International Expedition-ы хамт олонны төлөөлөл өнөөдөр Аранга аймгийн хашаад сумын нутаг дэвсгэр дээр орших Хөшөөт цайдам гэх газар нутагт бэлэг хааны хөлтгөн жанжин зориулсан гэдэг хоёр том хөшөөн дээр ирсэн байна. За энэ удаа бид нар нэвтрүүлгээ гата байгаа энэ хөшөөнс гэлээ. Энэ хөшөөн бол яг хуулбар шүү. Нарны гэрэл тусж байгаа учраас уншихад амар. Халхан юу гэж ойлгох вэ гэхээр энэ яг таны хилзүүгээр бичигдсэн бичээс шүү. Энэ төр гоогор төрийн бичээсүүд бол яг халах төмний бичээсээр. За би энэчээс бол сая хэдэн уншиж өглөө. За энэ нэг аюу зарим тийм ялгалуудыг та бүхэндээ гаргаж өгье. За ил тооцох тийм тооцох тэр хээж явах ирэх гэдэг чинь байж байна. Түрүү барих гэдэг чинь байж байна. Энэ бол үеийн явц тийм үү? Болон үргэлжлэх үеийн явц шүү дээ. Түрүү тэнгэрдээ гэдэг гарч ирлээ. Хамаг монгол хэлэнд бол тэнгэр тур гэхээс л шууд тэнгэрдээ гэж гарч ирж байгаа. Уулааруу тэ. Энийг хараа. Энэ овхтон гэж байгаа байхгүй бодонг. Г үсэг бол энэний дараа бол ордог нь бол энэ халах хэлэнд байгаа шүү. Тэ энэ хамаг монголын хэлэнд бол тийм орохгүй. Тэ энэ ч бол тэ ийтэй ордог энэ ч бол за танах руу манах руу гэдэг юу байгаа энэ ч за энэ ч яаж орсон байна гэхээр чин эрг руу тэ манах руу танах руу энэ бол халах түмний хэлэнд байдаг. Тэгээд нэг юу өрөвдөлтөө нь юу болсон гэсэн чинь энийг ягаад төргийх юм гэж зарлж байгаа. Дэлхийд дээр төрг гэж зарлж байгаа гэсэн энэ үсгийг анх одоо дешифри юм уу тайлж уншсан Томпсон гэдэг нөхөр бол энэ үсгний одоо авиалбар буюу фонем нь аль нэг турк хэлнийх байх ёстой гэдэг үгнээс үтсэн байгаа. Тэрнээс энэ халах хүнийх гэж ойлгоогүй. Ягаад тэгэхээр халах хүн бол хамаг монголоор нуугдцсан. Ягаад нуугдсан гэхээр чинь хилзүү талаас нуугдсан бол юм байна л да. Төрөөд агаад бирки учигдаг байсан бол 1 2 3 тоогоо шилжчихсан нар сар гэсэн одоо хэлгүүтэй болсон төрийн чухал нэр өгсөнд бол юуных болчихсон хамаг монгол хэлнийх болчихсон яг халах төмний тийм ялгал бол үеийн авц үеийн цаг нь энчээ байгаамаа. За халах төмөндөө зөрүүлж юу хэлэх гээд байна гэхээр хэрв энэ жил бид нар энэ туркуудад энийг энэ тооны хукийнхаа хөшөөг энэ бэлэг хааныхаа хөшөөг гүлтгэн зөрүүлсэн хөшөөг бид нар туркт өгчих юм бол бид нар хөннүүгээ шууд алдсан шүү. Ямар шал байхгүй. Хөннөөг л өнөөдөр бол
Яг хүлээгээ зогсож байгаа нь бол Унгарын элчийн яамны сайд яг хүлээгээ зогсож байгаа шүү. Бид нар хүнөөх юм аа гэж. Аман бид нар уйгуудаа алдна. Ерөөсө замбраагүй юм болж байгаа байхгүй. Эцсинд бид нар юу болох гэдэг нөхөр энэ нутагт 13 дугаар зуунд Чингис хаантайгаа айл тэр хятадын нутгаас нүүж ирсэн нөхдүүд болж орж байна. За бүр тодорхой ярих юм бол гадаадынх нь биднээсээ юу гэж яах юм бол энэ хүний нутагт 13 дугаар зуунд ирсэн баг цыгаанууд хэлбэрээр биднээсээ тооцож ирсэн. Бид нар бол судалгаагаа 8.5 жил явууллаа. Тэгээд халах түмнээс Монголын бүх ард түмэнд хэлэхэд бол энэ хүннүү төр энэ их Монгол төрийг бол дэлхийн нийтэд бол ерөөсөө огт хүлээн зөвшөөрдөггүй шин хоёр нэг биш гэдэг. Манай хэн элбэгдэрч ерөнхийлөгчийн буйнаар би энэ удаадаа бол ерөнхийлөгчийг элбэгдэрч ерөнхийлөгчийг өргөж байгаа юм шүү. Ягаад бол би их сурвалж судлаач хүн түүхээ бол би мянган жилээр нь хардаг хүний хувьд тийм үү. Тэгэхээр улс төрчийг бид 4 жилээр хардаг. Энэ бол маш зөв зарлиг гаргасан. Зарлиг нь бол 216 дугаар зарлиг юугаар тулгуур төр байгуулагдсны 2220 жилийн ог тэмдэглэх гарсан маа. За Сэргэлийн интернэшнл юу хийч вэ гэхээр азар хамаг монголуудаас халах юм өөр юм байна. Энийг гарчлаа. Энэ бол манай үндэсний аюулгүй байдал маш чухал шүү. Азар энэ гараад ирлээ. Азар халах төмнийх л хамаг монгол төмний хэлнээс өөр байна, тийм үү? Тэгэхээр юу гарч ирэх вэ? Энэ хүннүүчүүдийн хойдс бол халах төм юм аа. Халах төмний дээдсүүд хэрээд 8 мэрэгж юм аа. Хэрээд 8 мэрэгдний дээдсүүд уйгур юм аа. Уйгурын дээдс бол хүннүү юм аа гэж. Энэ яагаад манайхаар бичигдсэн бэ гэдэг хэлээ. Энэ төргүүд маанууд яг энэ халах төмөнтэй бол их ойролцоо алах төмний дээдстэй. Энэ төрг төрийн хүн амын үнэнхүү дээдх нь Тэлэг нутаг гэсэн байхгүй. Тэлэ. За энэ ч бол хятад тал дээр ханз дээр байж байгаа. Энэ юу гэж бичсэн гэхээр бол энэ нутагч нь бол Тэлэгийн нутагч гэж бичсэн байгаа шүү дээ. Тэлэгийн нутаг шүү. Тэгэхээр хүннүүгийн нутаг шүү гэж. Төр барьж байгаа нь бол түрэг. Тэгэхээр энэ бичсэн дээр бол түрэг биш түрэг гэж бичиж байгаа шүү. Түрэг гэж бичиж байгаа. Энийг сайн ойлгох хэрэгтэй. За дахин хэлье. Бид нар энэ түүхийнхаа энэ баримтуудыг бид нар зараад байна. Энэ туркуудад зараад байна. Одоо надад байгаа мэдээлэлээр үнэн худлааг нь мэдэхгүй утгагүй 8 сард Эрдоганыг ирэхэд энэ Тони Укгийн хөшөөг манай төр бэлэглэх гээд байгаа байхгүй. Энэ юу гэсэн үг вэ? Тэ? Өнөөдөр 170 орчим манай казак ахын дүүс байж байна. Исламын шашинтай, тэ? Тэднүүсийг туркууд ч одоо энэ манайх юм аа гэж хэлэх юм уу? Тэгвэл манай үндэсний байдал аюулгүй байдал ямар юм болох гээд байгаа юм, тийм үү? Яагаад халах төмний хэл зүгээр бичсэн бичээг бид нар хинт Эрдоганд бэлэглэх хэрэгтэй юм бэ, тэ? Яагаад бэлэглэх хэрэгтэй юм? Энэ бэлэглэл бид нар ямар ч юугүй одоо түүхгүй энэ нутагт бол ерөөсөө 13 дугаар зуунд Чингис хааныгаа дагаж ирсэн хүмүүс болж ирнэ гэдгийг ухаараач. Одоо сэхэрх заавалсан байна. Чингис хааны маань намтарт халахын түүх багтахгүй шүү. Халахууч их том өндөр соёлтой, эртний соёлтой, эртний хэл бичгийн соёлтой, эртний олон хаадуудтай төрч асуул хамгийн дээрээс гарсан бичиг соёлын түүхтэй яагаад халах түмэн бичих соёлынхаа түүхийг Эрдоганд өгөх гэж тэ Туркийн энэ байж болохгүй гэдэг хэлмээр байна. За тэгээд түүхс ирсэн шүү тэ гадны хүмүүсээр түүхээ бичүүлж ирсэн үед дууссан тэ их сурвалж судал бий боллоо. Тэгээд халахоо энэ бол таны хэл зүгээр бичсэн таны бичсэн шүү. За бид хөшөө цайдамд культигэнд зориулсан хадам бичээсээр очоод та бүхэнтэй уншиж өгсөн. Одоо бид нар Улаанбаатартай ярьж яг компьютерээс номноос их сурвалжийг гаргаад та бүхэнд өгж байгаа мэдээлэл нь илүү утга учиртай болохын тулд нэмж их сурвалжаа бид нар эндээс өргөх гэж байна. За энэ культигэнд зориулсан хадам бичээсийн яг энэ барууншаа буюу өрөншөө харсан хэсэгт нь бол Тан улсын Ли Лонжи хойндыгаас найруулж сэрүүлсэн бичээс байдаг. Тэр нь бол их Тан улсын Каюаны
20 дугаар оны 12 сарын 7-ны өдөр хар бичин өдөр гэж байгаа. Энэ бол 732 дугаар болно. Тэгэхээр энэ бичээсийг бол ханд үсгээр бичсэн. Энэ бичээсийг биднээс бүгдийг орчуулсан Sirgel International Expedition-д орчуулсан хэсгээс нэг чухал юм хэлмээр ах юм. Тэн дотор бол энэ ханд байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр өгүүлж бун цүлийн цаана орчих ус Дэнлэнгийн нутгаа гэж байна. Тэгэхээр төрийн одоо Бэлэг хааны дүү Гүлтэгэнд бичгтээ чи бас утга учиртай бичсэн байхгүй. Энэ бол Дэнлэнгийн нутаг шүү. Та нарын нутаг биш шүү гэж бичсэн байна. За тэгэхээр Дэнлэн гэж юу юм бэ гэдэг бол В улсын бичгээс сумаар харъя. За В улсын бичиг гэж бичсэн байна. Гавзун ЖД өгчлөх байж таарна. Ихэжтэд өөрсдөө дийлий, умрынх нь тэднийг жилээ. Дунд орныг тэднийг гайзуу Дэнлэн өндөр тэрэгтэн гинэ. Тэдний хэлн хүнүүгийн хэлтэй ерөнхий дээжил болоод жаал зөрүүтэй гэж бичсэн байгаа. За зарим тэдний овгийг үүсгэн байгуулагчийг хүнүүгийн охноос төрсөн нэг нь гин Диш, Бяхаши, Хүлэши, Цэбиши, Хөгүш, Ицэзэнши овгуудад тэг залбарлаа гэж бичсэн байгаамаа. За тэгэхээр В улсын үед бол энэ Жужаан буюу Роран төрийн хүн амын дийлхэн тэлээ байсан. Энэ тэлээгийн тухай Умар төрийн түүх ном дахь төрөг тэлээгийн шашрт тэлээгийн дээдсэнд хүнүүгийн хойц болно гэж бичсэн байгаа. За мөн дараагийн нэг баримт бол энэ хуучин Умар төрийн түүх төрөг тэлээгийн шашрт бас юм байна. Тэр үед тэлээн рүүрэг буюу Жужааныг дайлгах бай төмөн аймаг усаа дагуулan дайлж тэлээг ихээр идэв тэдний төм илүү өрхийг буулгаж авав гэж байна. Тэгээд дараад нь Жужааныг тэлээтэй хамтарч цогсон байгаамаа энэ. Тэгэхээр төрөг төрийн хүн амын үнэлэхүйд дийлнэх нь хүнээгүй ойж тэлээнэр болно. За мөн хуучин там төрийн бичээс дэх уйгрын шашрт уйгрын дээдс нь хүнөөгийн хойц байжээ. В улсын үед Тэлэн аймаг гэсэн нэртэй байв ингэж байгаа. За тэгэхээр бол энэ ч бол бүх холбоос нь гараад ирж байна ч бүгдээрээ хүнөөгийн хойц. За уйгрын хойц бол Хэрээд 8 мэрэгд Хэрээд 8 мэрэгдийн хойц унааг халах болно гэдэг хэлсэн юм аа. За ийм мэдээллийг бид нар нэмж өгч бодсон юм аа. За баярлалаа.